Аа no, ингэж идэхгүй. Би чамд хэлдэг үсттэй, хүүхдүүд чиний үйлдлийг дуурайдаг гэж. Өдөр болгон хэрүүлээ салах дээрээ тулна. Харилцаагаа аврах биш, ялах илүү чухал байх. Хаашаа гэдгээ мэдэхгүй гараад явна уурандаа. Орчин тойрноо мэдэлгүй хараал тавина уурандаа. Ар саархан зүйл амьдрал дарч болох зүйл. А яаж байсан ярьж авч байж болохгүй битгий. Бидэнд нурааж болохгүй зүйл би. Ер нь ойлоо бодлогүй шүү. Салах талаар бодохгүй шүү. Яг гэж ууснаа мартахгүй, яаж ч байсан хардахгүй, гарсан алдааг давтахгүй шүү. Ер нь хоёлоо бодлогүй шүү. Хүүхдийн дэргэд согтохгүй шүү. Салах талаар бодохгүй, хүүхдийн хажууд ойртохгүй тохирё. Ахиж хоёлоо муудахгүй шүү. Ахиж хоёлоо муудахгүй шүү. Салах талаар бодохгүй шүү. Хүүхдийн дэргэд маргахгүй шүү. Миний хажуу чамайг муулахад би зоргүй. Мэдээж Монголд асуудалгүй гэр бүлүүгүй. Найзтайгаа гараад яв, найдвартай бол хамаагүй. Харин тул нарын зан цацгаар тал минь хажуусан. Yeah. OM болоод яаж танилцсанаа ярих уу? Өглөө бүр үнсэж унтахаа төл нуруу барих уу? Хүүхдийн дэргэд хэрүүл маргаан хүйтэн байдал харуулахгүй бай. Аав нь ээж нь хайртай болохоор аль явахыг зовохгүй бай. Чи бодохгүй шүү. Салах талаар бодохгүй шүү. Юу тулсан мартахгүй, юу ч болсон холдохгүй, гэр бүл дахиж олдохгүй шүү. Гэхдээ хоёлоо бодохгүй шүү. Хүүхдийн дэргэд согтохгүй шүү. Салах талаар бодохгүй, хүүхдийн хажууд алахгүй зангри. Ахиж хоёлоо муудахгүй шүү. Ахиж хоёлоо муудахгүй шүү. Салах талаар бодохгүй шүү. Хүүхдийн дэргэд маргахгүй шүү. Ахиж хоёлаа муудахгүй шүү. Ахиж хоёлаа муудахгүй шүү. Салах талаар бодохгүй, хүүхдийн хажууд маргахгүй. Ахиж хоёлаа муудахгүй шүү. Ахиж хоёлаа муудахгүй шүү. Салах талаар бодохгүй. Ахиж хоёлаа. Би хамгийн кул болно. Чаг тэгжиж хүлээх болно. Ямар ч урдаа байсан эхнэр хүүхэд рүүгээ инээх болно. Бидний ирээдүй хүүхэд болохоор тэдний төлөө гүүхэл болно. Миний channel Google болно. Хожим хойноос шуугах болно. Харанхуйгаас гэрэл болно. Хэрүүл болиод эрүүл бодлоор хамаг зүйлээ хүүхдэд үлдээж халуун дулаан хэврэх болно. Yeah, гэр бүл болоод тэр хүн болохоор нийт төр болоод үр хүүхэд хамгийн ихэн болно. Хоёлаа ер нь бодлогүй штэ. Ахиж хоёлоо муудахгүй шүү. Салах талаар бодохгүй шүү. Хүүхдийн дэргэд маргахгүй шүү. Хүүхдийн дэргэд маргахгүй шүү.